За энэ за энэ хуулийг бол ер нь дэмжиж байгаа. За энэ дотор аймгийн чиг үүрэгт байнгын хорооны юунд холбоотой саналтай холбоотой аймгийн чиг үүрэгт иргэдэд хууль заасан үйлчлэгээ үзүүлэх гэдгийг одоо нэмж өгөх хэрэгтэй байна. Бусад сум болон одоо дүүргийнхт нь бол байгаа мөртлөө аймгийнхт байхгүй болчиход. Тийм учраас энийг одоо яагаад хасцсан? Энийг нэмж өгөх шаардлагатай болж байна. За мөн энэ нөгөө үнэтцаас концесс гарах юм эрхтэй байгаа гэж одоо яасан оруулж өгсөн байна. Энэ асуудлыг бол энэ үнэтцаасны тухай хуулиараа засгийн газар компани зөвхөн эрхийг нөхсөн байгаа. Тэгэхээр одоо энэ дээр орон нутгийн энэ эрхийг олгосон хуультай зөрчилдөж байгаа юм биш үү гэсэн асуулт байна. За 10-ын тухай түрүү ярьсан. За мөн за төрийн албан хаагчдыг одоо иргэдийн хурлын төлөөлөгчд төрийн албаны одоо ажил хийхээр орсон байгаа. Энэ нь бол одоо хурлын засаг дарга түүний агентлүүдийг одоо хянах үйл ажиллагаанд үнэл дүгнэлт өгөх энэ зарчимтайгаа одоо нийцэхгүй байгаа учраас тустай байх нь зүйтэй. Мөн энэ дээр нэмээд бас иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч төрийн алба за дээрээс нэмээд төрийн болон орон нутгийн өмч давмгайлсан өмчт ийм одоо аж ахуйн нэг чинь дарга тууцын гишүүн байхыг бас хориглох ёстой гэсэн за ийм заалт байгаа. За мөн одоо өмчийн удирдлагыг хэрэгжүүлэх нь одоо энэ хууль дээрээс харуул их бүрхэг байгаа. За засаг дарга юм шиг харагдаж байгаа. За тэгэхээр зэрэг одоо орон нутгийн өмчтэй аж ахуйн нэг чинь одоо тууцын гишүүдийг томлох эрх нь одоо иргэдийн хуралд байхаар байна уу? Засаг даргад байх юм уу гэдгийг нь одоо тодтогч өгөх юм шаардлагатай бас харагдаж байна. За мөн одоо энэ нийслэлийн энэ юун дээр чиг үүрэг дээр төрийн байгууллагын төрийн дээд байгууллага хэвийн үйл ажиллагааг хангах гэж одоо тусгайлал оруулчаад байгаа. А гэтэл одоо нийслэл эрх зүйн байдлын тухай хуулинд бас энэ заалт бол орсон байгаа учраас заавал энд яагаад оруулсан юм бол гэдэг асуудал байна. За 1 минутаа нэмээд авчий. За мөн иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүх шатны дарга нарт тавих одоо шалгуурыг одоо аймгийн засаг бусад засаг дарга нарынхтай адилхан байхаар байхгүй бол төсөв болон одоо хууль эрх зүйн бусад актууд дээр гарын үсэг зурдаг хямдаг ийм хариуцлагатай албан тушаалтан байгаа. Тийм учраас шалгуурыг бас хийж өгөх шаардлагатай харагдаж байгаа. За мөн одоо хурлын төлөөлөгч асуудал оруулах хурлаар батлуулахдаа илт хууль зөрчсөн байхаар судлууд оруулдаг. Дараа нөгөө хамтын шийдвэр учраас хариуцлах хүлээх эзэнгүй гэдгээр төр хохирдог ийм асуудал байдаг. Тийм учраас санал оруулахдаа засаг даргаас заавал одоо холбогдох санал дүгнэлт тооцоо судалгаа авсан байх ийм шаар зүйлийг бол нэмж оруулж өгөх ёстой байх. За иргэдийн хурлын тэр зөвлөл гэдгийг бол байх шаардлага байхгүй. Харин оронд нь тэр хороо гэдгийг одоо зохион байгуулалтын сайжруулаад зөвлөлийнхөө тэр зохион байгуулалт эрх үүргийг оруулж өгөөд ингээд явсан зүйтэй баха гэдэг санал байгаа. За мөн хуучин хууланд бол сум өөрийнхөө газар нутгийн тодорхой хэсгийг нь бэлчээрийн зориултаар, аяжуучдын зориултаар тусгай хамгаалалт, тусгай хэрэгцээнд авдаг гэсэн одоо алгуулчаад байна. Тийм учраас үүнийг одоо нэмж тусгаж сумын чиг үүрэгт нь оруулж өгөх шаардлага. За Наранбаатар гүшүүнд 1 минут нэмж өгөө. Нэг за. За мөн энэ нөгөө дагалтан гарч байгаа хуйлууд дээр татварын хуйланд энэ уулуурхай баялаг Эрдэс баялгаас урах татваруудын хувь хэмжээг энэ тухайн орон нутагт нэмж үлдээх талаар бас одоо санал байгаа. Тухайлбал ашигт малтамлын нөөцчлэлийн төлбөрийн агаарын бохирдол тусгай зөвшөөрөл энэ хайгуулын ашиглалтын лицензүүдээс орох төлбөр хураамжуудыг бол орон нутагт нь үлдээх ийм заалт нэмж оруулах юм санал байна. За мөн одоо энэ томоохон сумдууд байна. 100,000 хүн ам нь ингээд гараа явцсан. За 20,000 хүн амтай сумдууд одоо энэ засаг захиргааны бүтэц нэгж оронтой нь бас адилхан байгаад байгаа. Үүнийг одоо бас цааш нь харж ялгаж салгаж өгөх ийм заашгүй шаардлага
байна гэх мэтлэнгээр мөн одоо засаг даргын аймгийн засаг даргын томлох эрх мэдэл бол маш хязгаарлагдмал байдаг. Ялангуяа босоо агентлагууд дээр бол оролцоо ер нь бараг байдгүй учраас энэ. За, Сүхбаатар гишүүн хариулъя. За, Эрхэн гишүүн Наранбаатарын асуултанд хариулъя. За, аймаг дээр яагаад үйлчлэгээ үзүүлэх суманд байгаа мөртлөө ингээд заагаагүй юм бэ гэж. Энэ ер нь бидний энэ нэгжийн хуулийн гол өөрчлөлт цөм нь бол энэ чиг үүргийг хуваарлж байгаа асуудал байна. Аль болох давхардуулахгүй байх. Ер нь ч бол одоо дөрөв хэлсэн энэ нутгийн удирдлагын чиглэлээр үндсэн хуулийн үзлэрэмтлийг жимэд багш угаасаа тайлбарлж явс ирсэн. Аймаг гэдэг бол сумдын нийлбэр буюу суманд үйлчлэх зорилттой. Харин төв засгийн газрын чиг үүргийн хуулиар олгосон үүргийнхаа хүрээнд сумдын үйл ажиллагааг зохицуулах, хуулийн дамжийн биелэлтийг хангуулах, хяналт тавих юм нэгж. Ерөн ч үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтийн бидний ярилцүүлгийн гол юм бол суманд үндсэн нэгж төвлөрөх юм аа, үндсэн үйлчлэгээ төвлөрөх юм аа гэдэг энэ одоо агуулга яригдсан. А манай энэ хуульч гэсэн одоо хийхдээ энэ чиглэл рүү нь үндсэн нэгж бол сум юм аа гэж үйлчлэгээ үзүүлэх. Түрүүн ундрам гишүүн их юугийн жишээ хэлсэн шүү дээ. Одоо даатгалтай холбоотой өдр гэдэг ингээд 30 одоо зүйлүүдээс 9 нь л зөвхөн суманд байна гэж. Аймаг. Тэгэхээр иргэдэд ойртно гэдэг бол орон нутаг гэдэг бол сумандаа л одоо гол юм төвлөрчихөж үйлчлэгээ ойртно шүү дээ. Тэгээ энэ одоо агуулгаар нь бол бидний явсан учраас аймаг бол хяналт тавих, зохицуулах, зохион байгуулах, шийдвэр гаргахын чиглэлээр явах юм аа гэдэг нэг зүйл ингэж хийж өгсөн юм аа. За, хоёрдугаар асуудал концессийн асуудал чинь бусад хуультайгаа одоо зөрчилт. Ерөөсөө энэ хуультай бусад хууль зөрчилтнө гэдэг агуулга байхгүй. Засаг захиргааны нутгийн төвийн удирдлагын тухай хуулийн дээр нь ганцхан үндсэн хууль байна. Тэгээ энэ нутгийн удирдлагатай холбоотой харилцааны одоо нөгөө баг орон нутгийн үндсэн хууль гэдэг чинь баг үндсэн хууль гэдэг чинь энэ байхгүй. Энэ хуульд нийцэж нөгөө бусад хууль нь л одоо явах хэвээр юм байна. За, тэр концесс гэж чинь тэгээ тэр чинь бол энэ хуулийн дээр бид н хууль заасан үндэслэл журмын дагуу энэ асуудлыг аймаг нийслэл иргэдийн хурлын шийдвэрлэнэ гэж хэлж өгсөн байгаа ш. Тэгэхээр бусад хуультайгаа энэ үндэслэл журмаартайгаа энэ хуультад явах юм аа. Энэ бол суур зарчим эрхийн нээж аль болохоор хумсан, хаасан, хязгаарлалсан биш. Тэгтээ төрийн нэгдмэл байгууламж төвлөрсөн удирдлагын зарчмыг бол хадгалж байгаа. За, тэр төрийн албаагчийн хашигтай холбоотой асуудал дээр бол одоо энэ хурлын төлөөлөгчнэрийн асуудал дээр бол яах аргагүй нэг тийм улс төрийн сонирхол, за одоо байж байгаа энэ төрийн албаных нь боловсон хүчний хангамж гэдэг юм уу, нөөц хангамж гэдэг хүний нөөцийн асуудлууд байж байгаа. Тэгээд бид бол яах вэ? Манай ажлын хэсэг бол суман дээрээ бол 3/1 нь одоо байя. Бусад газрын шаардлагагүй ма гэсэн банк орон дээр санал дэмжигдээгүй ингээд санал одоо хураагдчихж байгаа. А ер нь бол сонирхлын зөрчлийн үйл угаасаа үйлчлж байгаа. Авилгын эсрэг мэдүүлэг гаргаж байгаа сонирхлын зөрчлийн мэдүүлэг дээр бол зөрчилдөх одоо албан тушаалтан байх юм бол авилгын авилгатай тэмцэх газар бол эсрэг дүгнэлт гад зөвлөмж гаргаж байгаа шүү дээ. Зохицуултууд байхгүй ш байгаа. А бид нөрөө зүгээр энэ хууль санаачлагч бол анх бүрэн хаацсан байсан. Тэгэ энийг бол одоо ярьсаар байгаал тэр суман дээр нь нээж болохын гэсэн. Гэтэ байнгын орон дээр бас яригадад ингээд санал дэмжигдээгүй л ингээд л явж байгаа. Ийм л асуудлууд байна. А бус саналыг бол сонссон санал байсан тий. За, гүшүүд асуулт асууж хариулт авч дуусна.